Сайн байцгаана уу, Тогтуун байна. Тэгээд би та бүхэнд өөрийнхөө дагах дуртай 5 аккаунтыг танилцуулъя. Яг үнэндээ 5 биш л дээ. Хамгийн эхний аккаунт бол Tarochka. Энэ бол маа нохойны Instagram. Тэгээд би өөрөө нэг хөтэлдэггүй л дээ. Маа найз хөтэлдэг. Тэгээд би орж үзэх маш дуртай. Хараг энэ дараа нь screen record хийгээд авах тий. Энэ нохойг бид хоёр авъя гэж аваагүй. Гэртээ 14 хоног л харъя гэж бодож анх гэртээ авчирч ирсэн. Тэгээд 14 хоногийн дараа нохойгоо үнэхээр гэрээсээ гаргах зориг байгаагүй л дээ. Тэгээд бид хоёр дээр ирсэн. Дараагийн танилцуулах Instagram хаяг маань болохоор маа найз охины Instagram хаяг. Аймар гоё Instagramтай. Хүн ингэж Instagram хөтэлдэг байх хэрэгтэй. Би бол Instagram ашиглаж чад нэг жоохон мяа. Тэгээ би найз охины Instagram-аар үзэх дуртай жоохон гангарч. За, дараагийн танилцуулах Instagram хаяг маань болохоор 433 гэдэг нэртэй хөл бөмбөгийн аккаунт байгаа. Бүх мэдээлэл энд ордог. Хамгийн түрүүнд 8 болон сонирхолтой фактууд бүгд ийшээ түрүүлж ордог болохоор би энэ хаягийг ер нь бол байнга шалгадаг. Саяны гурав бол миний амьдралын хамгийн дагах дуртай гурван аккаунт байлаа. Хоёрыг нэмье гэсэн чинь нэмэгдсэнгүй. Тэгээд миний Instagram жоохон уйдгартай. Гэхдээ намайг дагаарай. Тэгээд. За, тэгээд Instagram миний Instagram Тогтоожин гэдэг нэртэй Instagram байгаа. Тэгээд одоо би Instagram хөтөлж сурна. Тэгээ надтай хамт байсан залуучууддаа баярлалаа.